За, намайг Буяндогт ховхтой шинийн нэгэн гэдэг. Би 2009 онд Дорнод дээд сургуулийг төгсөөд ажлын гараагаа Хан-Уул зохицол бүх сургуулиас эхлээд 16 дахь жилдээ дөрвөн анги дааж аван ажиллаж байна. За, би бага ангийн багшаар ажиллахдаа хүүхэд бүрийг өөртөө итгэлтэй, бие даан ажиллах чадвартай. За, ном унших сонирхлыг төрүүлэхийн тулд хүүхдүүдэд эцэг эхийн уншлага, уншлагын челленж, ангийн уншлага гэх мэт маш олон аргуудыг ашиглан одоо хүүхэддээ ном унших сонирхолтой болгон ажиллаж байна. Шинийн нэгэн багшийн гаргасан амжилт оролцоонуудаас дурдвал 2024-өөс 2025 онд гэрийн даалгавраар суралцахуйг дэмжих боломжийг туршсан байдал сэдэвт илтгэлийг сургууль бүс аймагт хэлэлцэж тэргүүн байр эзэлсэн. Дорнод аймгийн боловсролын газрын мэргэжилтний эмхэтгэн гаргасан даалгаврын сан номонд монгол хэл, математик, хүн ба орчин, хүн ба байгаль хичээлүүдээр дөрвөн блюпринт боловсруулан оруулсан. Сайн туршлага бүсийн зөвлөгөөнд хүн ба байгалийн хичээлээр 3, аймгийн зөвлөгөөнд 2, улсын зөвлөгөөнд 1 хичээлийг багаараа бэлтгэн зааж амжилттай оролцсон. 2016 онд аймгийн сайн хичээлийн технологи уралдаанд хүн ба байгалийн хичээлээр нэгдүгээр байр, 2019 оны ур чадвар уралдаанд дүрслэх урлагийн хичээлээр амжилттай оролцсон. Аймгийн төрөлцөн олимпиадын хүн ба байгаль хичээлийн багш төрөлд нийт 7 удаа оролцож тухайн олимпиадаас нэг алт, 3 мөнгө, 2 хүрэл медаль хүртсэн амжилтыг үзүүлжээ. Хан-Уул зохицолбор сургуулийн нэрэмжит олимпиадын хүн ба байгаль хичээлийн багш төрөлд оролцон 3 хүрэл медаль хүртсэн. 2021 онд аймгийн боловсролын газраас зохион байгуулсан монгол хэлний нэгж хөтөлбөрийн уралдаанд багаараа 3 дугаар байр, 2023 онд монгол хэлний нэгж хөтөлбөрийн уралдаанд багаараа 2 дугаар байр эзэлсэн. Зайны сургалтын тухайд сурагчдыг зайнаас суралцах хугацаанд Word Wall, Quizizz, Zapper, Zoom програмыг ашиглан 78 цахим хичээлийг боловсруулан хичээл сургалтаа зохион явуулснаар ангийг хоцрогдолгүй сурахад дэмжлэг болж өгсөн, түгээн дэлгэрүүлсэн хосолсон сургалтын арга зүйг бүтээлчээр хэрэгжүүлэгч багшаар шалгарсан юм а. Даасан анги маань математик, монгол хэл хичээлийн аварга анги, стандарт хангасан анги, хичээнгүй бичигтэн анги, тэргүүний анги хамт олон гэх мэт олон амжилтуудыг үзүүлж байсан. Сурагчдаа олимпиад уралдаан тэмцээн болох математикийн цан кенгуру гэх мэт тэмцээнүүдэд амжилттай бэлтгэн оролцуулж 1, 2, 3 дугаар зэргийн диплом, алт мөнгө хүрэл зэрэг медалуудыг хүртэж байсан. Үнэлгээгээр 84-өөс дээш хувьтай үнэлэгдсэн. Эцэг эхчүүдийг гурван баг болгон сурагчдын хөгжил, төлөвшил, хүмүүжил рүү чиглэсэн ажлуудыг төлөвлөн ажиллаж байна. Сургуулийн эрүүл ирээдүйн мэргэжлийн хөгжлийн бүлгийн багш нартай хамтран ажиллаж байна. Бүсийн багш солилцоо хөтөлбөрт хамрагдан 3 цагаан суманд очиж арга зүй туршлагаа түгээн дэлгэрүүлсэн.